За бүгдд нь орой минь. За өнөөдөр ихэр дулаан аян замлын 8 дахь дугаар. Тэгэхээр 8 дахь дугаар дээр бас нэгэн сонирхолтой зүйлийн талаар ярих гад бэлтчихсэн байгаа. Тэгэхээр бид бүхэн толдолт гэж яриад байна тий. Толдолт гэж юу яриад байна? Талин тасгал гэж яриад байна. Толдолт гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр ихэр дул гэдэг хүн буюу таны хувь заяаны хайнажл нь таныг 100% толддог. Нэгсэндээ яг л таны нөгөө тал гэсэн үг. Та толинд харахад өөрийгөө харж байгаа мэт ихэр төлөгийг хардаг. Энийн зөвхөн зан характер би хаа гэсэн юм гаднах төрхийг юусоо илтгэхгүй. Энэ нь бол таны мөн чанар, үнэт зүйлс. Тэгээд сэтгэл хөдлөл, мэдрэмж гэдэг юм нарийн зүйлүүд нь яг адилхан байдаг гэсэн үг. Дээрээс нь даалт ухамсарт нуугдсан байдаг сэтгэлийн гүндэх, муу сэтгэлүүд, шарахууд, ийм таагүй дурсамжууд, туулсан аян зам нь одоо амьдралынхаа аян замлыг туулж явах явцдаа хуримтлуулсан сургаал, сургамж, уур чадвар гээд бүх зүйлүүд нь ерөнхийдөө ижлэхэн байдаг. За тэгвэл энэ толдолт гэдэг зүйлийг ярихад би өмнө нь бас нэг бичлэг дээр тайлбарласан. Бурхан боддоо ч гэсэн толдолтын талаар ярьдгаа гэж. Бурхан багшийн сургаал дээр юу гэж ярьдаг вэ гэхээр бусад бүх хүмүүс таныг толддог. Тэр нь ингээд танд таагүй мэдрэмж төрүүлж байгаа л хүнд байгаа зан чанар, хин нэгний зан чанар тань таагүй мэдрэмж төрүүлэхэд тэр зан чанар танд байна л гэсэн үг. Үнэхээр чин үнжээсээ өөрөөсөө асуугаад байвал тэрийгээ зас, байхгүй бол тэр хүнд сайн сайхныг хүсэж явуулаа л гэдэг. Энийн цаагаараа бас юу гэж хэлээд байдаг юм гэхээр бурхан багшийн сургаал дээр бодийн сэтгэлийг хөгжүүлэх үе гэж байдаг байхгүй юу? Бод сэтгэл буюу нинжин сэтгэл, нинж зөөлөн сэтгэлийг бид нар хөгжүүлэх боломжтой гэж. Нинж зөөлөн сэтгэлийг хөгжүүлэх бясалгалыг хийгээд сууж хахад биднэрт нэг ийм арга барил байдаг. Тэр нь юу вэ гэхээр хизээ нэгэн одоо цаг хугацаанд энэ эргэн тойронд байгаа бүх хүмүүсийн хин нэг нь чиний ижи аав байсан байх боломжтой. Энэ төрөлдөл бид нэр магадгүй одоо ингээд ижи ааваасаа төрөөд мэдлээд гэр бүл болж байгаа боловч тантай таарсан, тантай учирсан энэ бүх хүмүүс таны ижи аав байсан байх боломжтой, таны үр хүүхэд байсан байх боломжтой. Тийм учраас тэр хүмүүст хар буруу битгий сан яг л өөрийнхөө ижи аав шиг санаж, бодож, сэтгэж сайн сайхныг ерөөж тусалж дэмнэж явна. Ингэж бодоход угаасаа сэтгэл нь тийм сайхан мэдрэмж төрдөг. Нэг талаасаа энэ цаад утгаараа юу хэлээд байгаа юм бэ гэхээр хүн болгон бүгд аз жаргалыг л хүсдэг. Би муу яваадахыг, би нэг юм нүгэл хийгээдхийг, би хэнийг нэг зовоогоодохыг гэж бол хүсдэггүй угтаа. Гэтэл өөрөө мэдлэхгүй. За тэгээд дэс мэддгүйгээс юм болж тий. Тэр эго муу сэтгэлтэй автснаасаа болж бид нар муу зүйл хийчдэг өөрөө мэдлэхгүй. Тэгвэл тэр муу зүйл ч уг мөн чанартай таны хийж байгаа зүйл биш гэсэн үг байхгүй юу? Бидэд нэг юм хий үзэгдэл шиг юм л хуртаал хийчихэд байна гэсэн үг. Тэрийг олж хараад сайхан сэтгэлээ хөгжүүлэх юм бол бид нар бүгдээрээ бие нинжин сайхан сэтгэлтэй болох боломжтой гэсэн. Энэ нь болохоор одоо ингэ хэлж штэ бид нар бүгдээрээ нэг юм гэж. За олон хувилгаад, гүрүү, эрдэмтэн, мэргэд, багш нар бас юу гэж хэлдэг ингэ тэгэхээр оршихуй бүгдээрээ нэг юм аа. Бид нар байгаль, ихтэлхий, амтан, ургамал навч бүгд ижлэх юм аа. Нэг нэгнээсээ ялгаатай, нэг нэгнээсээ гоц, нэг нэгнээсээ гоё, илүү төгс зүйл гэж байхгүй. Бид бүгд ижил юм аа. Ижил учраас хин хэнийгээ нэг юм ер нь ингэж ярьдаг шүү дээ. Би гэсэн эго төв бол дандаа ертөнцийн төв байдаг. Тэгээ би ба бусад гэж хуваадаг. Дандаа ингэж хуваадаг. Энэ бол эго. Энэ маш буруу үзэл. Гэтэ энэ дандаа нуугдчихсан далд байдаг. Бидэрт мэддэхгүй нэмтгэл гараад ирчихсэн байдаг. Харин би буюу эго төвөөс хагацчихсан. Би чинь төв биш юм байна. Би яг л бустай адилхан тойрог юм байна гэсэн одоо юм сэтгэлийнхаа гүнд энэ үзлийг ингээд суулгацсан байх юм бол та зөв явж байна л гэсэн үг. Иймд ингэж ойртуулдаг бусдаас ялгаагүй би гэдэг чинь тийм амар гоц юм төгс юм бусдаас ялгаатай хүн биш юм байна гэдэг ойлголт үзүүл бол энэ талин дасгал мөн бодийн сэтгэлийг хөгжүүлэх үе гэдэг энэ бодийн сэтгэлийн бяцлаглууд бас энд бас маш нэлээд сайн нөлөөтэй байдаг. За тэгвэл бурхан багшийн сургаал дээр энийг 1600 жилийн өмнө ингээд номлоцсон юм байна. Ингээд биднэрт ингээд үе дамжаад буддийн сургаал гэдэг зүйлээр энэ буддийн сургаал шүү. Шашин үзэл суртал тэр шашны зан үйлээс тэс өөр юм. Буддийн философи гэсэн ухаан нь. Энэ зүйл дээр ингээд хэлсэн байдаг бол энийг мэдээж орчин үеийн шинжлэх ухаан дээр бас нотолчихсан. Ген гэдэг зүйлээр нотолчихсан. Бид хүн төрөлхтөн бүгдээрээ генийхаа 99.9% одоо хуваалцдаг, шеэрлдэг тийм.
Шимпанзе гэхэд хүн төрөлхтөндөө 98.8% ижил. Ургамал навч 16%-тай. Нохоо гэтэл 94%-тай гэх мэтчлэн бидний генийг бүгд ингээ хуваалцдаг. Энэ цаавараа юуг тотлоод байгаа юм гэхээр бид нар чинь угаасаа нэг оршихугаас ингэж улбаатай юм байна гэдгийг л хэлээд байгаа гэсэн үг. Орчин үеийн орчин үеийн шинжлэх ухаан дээр ингээ баталсан байна шүү дээ. Тэгвэл энэ дээр энийг яагаад яриад байгаа юм гэхээр бид нар яагаад их хөдөлгөөнийг андуурдаг вэ гэдэг асуулт руу бид нар гулгаж авах гэдэг. Яагаад тийм гоё хүнийг байсаар байтал бид нар андуураад кармик харилцаанд ороо, соулмейтийн харилцаанд ороод идэв юм бэ? Тэгэхээр нөгөө нэг хэрдүүлэл чинь таныг бол 100% тайлддаг байна шүү дээ. 99.9% биш. 99.99% ч биш. 100%. Тэгвэл энэ 100% тайлддаг хүн цор ганц. Энэ хорвоод л гэдэг цор ганц. Таныг чин сэтгэлээсээ байгаар чинь хүлээж авч хайрлах тэр сайхан хүн чинь цор ганц. Таны ижиж биш, таны аавч биш, таны их хэрдэл байхгүй юу? Тэгвэл бусад хүмүүс бол 99.9%-тай тантай ижлэн генийг шеэрлсэн байх боломжтой. Тийм учраас бүр 99.9%-тай ижил байх үз тийм сөвөл мэйт таны амьдрал тохиолдож болох нь шүү дээ. Та тэр хүнийг андуураад их хөдлөө гэдээ андуурчин гэсэн. Тэ? Тэгвэл 0.1% нь л тийм нэг дутуу мэдрэмж төрнөл гэсэн үг танд. Та 99.9% өөрийнхөө яг жинхэнэ мөн чанараараа би байна гэхэд л 99.9%-тай хэрдүүлтэй чинь төстэй тийм хүнийг олох боломжтой. Андуураад тэр хүнтэйгээ хос харилцаанд орох боломжтой. Гэтэл санаа бас л та дутуугийн комплекс шиг дутуугийн мэдрэмжийг аваад явна гэсэн. Тэгээд энэ эргэн тойронд ажиглагдж байгаа хүмүүсийг ингээд харахад бас нэг хэрдүүлтэй чинь ойролцоо. За болий. Хэрдүүлтэйгээ танилцаагүй таарлаагүй хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Ямар хүмүүс байдаг юм бол гэдгийг ч мэдэхгүй хүмүүс зөндөө байгаа. Тэгвэл ядаж тантай зан характерын хувьд, тантай үзэл бодлын хувьд, тантай ер нь бас бие махбодын хувьд ч байж болно. Адилхан төрлийн хүмүүс байдаг. 99.9%-тай ч ижил байхаар хүн тохиолдох боломжтой гэсэн үг. Тэгээд тэр хүнийгээ бид нар их хөдөлгөө гэж андуурна гэсэн үг байхгүй юу? Хэр та өөрлөгөө ойртож чадна, өөрлөгөө ойртож байгаа хувь чи өндөр байна. Тэр тусмалтай их хөдөлгөөтэйгээ нэгтлэн ойртсон гэсэн үг. Тэгэхээр би барыг нэлээд ойртсон гэсэн үг юм байна. Тэ. Та бүхэн ч гэсэн удахгүй ойртоорой. Яагаад гэхээр энэ бол ер нь альва ямиг ингээд 100% төгс байлгана гэдэг нь үнэхээр сайхан. Энэ хорвоогийн утга учир мөн ийм зүйл ингээ ил тод болцсон, нээлттэй болцсон ийм сайхан мэдээлэлүүд гээд түгцэн байхад заавал энэ соцроод яах юм бэ те? Тэр сайхан зүйлтэй учрыг бүгдээрээ. За ингэнгүүт нөгөө төгс гэдэг зүйл одоо юм орчин үеийн нийгэм, одоо энэ сошиал нийгэмтэй холбоотой төгс гэдэг үг гараад ирнэ. Энийг бид нэр ерөөсө гаднаас хайж болохгүй. Энэ төгсрөл, энэ төгс гэдэг зүйлийг бид нар гаднаас ийм эргэн тойрны хүрээлэлтэй төгс гэдэг зүйлийг нэгтгэв. Жишээлбэл би юм төгс хийх гэдэг. Төгс байж чадахгүй болохоор миний сэтгэлд ингээм уур унтуу одоо мэдээж ингэ бухимдал үүсгэдэг гэсэн. Тэгвэл энэ төгсрөл гэдэг чинь шал хөөр зүйл ахна шүү дээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт би нэг төгс хүнтэйгээ уулзах чадаагүй учраас миний бүх зүйл бас надад ерөөсө төгс санагдахгүй байгаа гэсэн. Нэг л дутуу байгаад байдаг учраас би сэтгэлдээ бухимдалтай яваад байгаа. Цаана уухт миний нэг юм бухимдал ахна шүү дээ. Тэр яагаад үүсдэг юм гэхээр нөгөө 100% төгс амьдралаараа 100% төгс хүнтэйгээ нийлж чадаагүй учраас л яг л нэг зүйл нэг юм дутуу санагдаад байгаа гэсэн. За жишээлбэл ингээд миний нэг одоо өчигдөр хийсэн жишээлбэл бичлэг дээрээс ингээд би ингээд төгс бас л хийж чадаагүй юм шиг мэдрэмж төрдөг гэсэн. Тэнгүүд тэрэн дээр би талент тасгал өчигдөр хийсэн. Тэгэхэд яг бодиттой байсан. Яагаад тэгэхээр цаад угийн мөн чанартай шалтгаанд миний сэтгэлд яагаад бухимдал үүсээд юм бэ? Уг нь бол төгсөл байгаа байхгүй юу? Гэтэл уухт юу байсан гэхээр би нөгөө төгс амьдралтаа хараахан хүрч чадаагүй учраас тэр нэг жижигэн зүйлд стресстэй зүйлүүд гараадсан юм байна. Түүнийгээ ингээд доор нэг талент тасгал хийгээд яваад ахаар хэлсэн тий. Маш амар амгалан болдог. Тэгээд мэдээж талент тасгал хийсний дараагаар гүнд байсан шарх хэлгээ жоохон өвддөг, би өвддөг. Энэ бол апхив зүгээр. Тэгээд нэг 2 хоног үргэлжлээд гайг болчихно. Энд бол санаа зовох зүйл байхгүй. Нэгсэндээ гарах хэвээр юм л гарч ийн гэсэн. Бид нар нөгөө барцад ариллаа гэдэг шүү дээ. Гарах хэвээр юм л гарч байгаа гэсэн. Тэрнийг санаа зовоод байх юм баггүй. Тэр тэрнгөө би зөв рүүгээ төгс зүйл рүүгээ ойртож байгаа алхам хийж яана гэдэг бол надад маш сэтгэлд үеиг байгаа юм. За энийг нэг гоё жишээн дээр авч тайлбарлая гэж батсан. За жишээлбэл бид нар ингээд энэ хорвоодлыг дээр төрчөөд ингээд амьдраад байгаа нь яг үе дамждаг тоглоом шиг гэсэн тийм. Тэгвэл өнөөдөр болохоор бид нар нэг юм сургууль төгсөж байгаа сурагч гэж төсөөлчээ. Бид нар ингээд сургууль ангид төгсөх болгондоо нөгөө нэг анги твшиг шалгалт гэж өгдөг тийм. Ялангуяа 9 дугаар анги, 10 дугаар анги гэдэг ингээд
анги твшиг шалгалт өгөөд анги твшиг шалгалтад аваагүй улаан зурааснаас доош орсон хүүхдүүд нь дахин үлэрч сурдаг байсан тийм үү? Яг үүнтэй адилхан. Бид нар ингээд энэ дэлхий дээр төрөөд ингээд сурж явах хэвцээ сургаалаа буюу хичээлээ сурахгүй, хичээлээ бүрэнгүүд сурахгүй л улираад яваад байдаг гэсэн. Яагаад хүмүүс кармик харилцаанаас гарч чаддаггүй юм бэ? Яагаад хүмүүс сөүл мэдүүдээс салж чаддаггүй? Тийм гоё зүйл ихэрдүүл гэдэг 100% ээ авах боломжтой хат. За зүгээрээ надад 99 байх болно гэд өөрийгөө чамлаад тэр ангитаа ингээд байгаад байж та үлрэн сураад байна. Үлрэн сурна гэдэг чинь нэгдүгээр уйдгартай тий. Нэг үдсэн хичээлээ байн сураад ах чинь нэгдүгээр уйдгартай. Хоёрдугаарт та дэвшихгүй байх гэсэн үг. Гуравдугаарт та комфорт зон буюу нөгөө нэг юм тав тухтай бүстэй байгаад байна гэсэн үг. Гэтэл угт цаанаас чинь тийм учраас танд өөрөө ирэхгүй нэг юм амьдралдаа сэтгэл хангалуун биш мэдрэмж төрдөг. Угаасаа төрдөг. Тэнгүүд түүнийгээ стресс байдлаар дарамт байдлаар танд илэрдэг. Ялангуяа ихэр төрлийн аян замналд орж явах сүнсний хар шүн dark night гэдэг тий. Сүнсний замнал, сүнсний сэрэлт ч гэж бас нэрлэдэг. Ийм зүйлүүдийг туулдгаа үнэн. Гэхдээ энэ зүйлийг заавал туулах албагүй. Туулж байгаа цааш шалтгаан нь юу юм гэхээр нөгөө нэг амьдрал чинь буруу байгаад байгаа зүйлийг хорвоо ертөнц юу гэж илэрхийлдэг вэ гэхээр дарамт байдлаар илэрхийлдэг. Та стресстэй дарамттай л байгаад байна гэдэг чинь та ангид авахгүй байна л гэсэн. Дахин шалгалтандаа унаад авах юу нь юун сайхан байх тий. Таны сүнсний чинь хувьд ингээд өгөгдлийн чинь хувьд тохомсрын чинь хувьд уг нь бол тэр ангийг 8 дахь ангид төсөө 9 дахь анги руу арах бүрэн чадамж нь биднэрт байгаад идэг. Бүр одоо бүр талент дасгал гэдэг бүр тэр нэг юм шалгалтанд нь бэлддэг ном нь хүртэл биднэрт байгаад идэг. Гэтэл нөгөөдөг чинь жоохон хичээхгүй залхуураад энэ ангитай байчөө нөгөө нэг хэдэн томьёо Пифагорын теорема цэжлээл гэж байж тий. Синус тангаса цэжлээл эндэ байж ёо яах. Цаашлаад яах юу дээд математик залхуу. Гэт ингээд өөр нөгөө нэг харахуй нөхөндөө шивдэд байгаас илгаагүй гэсэн. Тэгэхээр чи мэдээж уйдна. Яагаад хосын харилцаанд уйддаг вэ? Нэг нэгнээсээ залхдаг вэ? Гэхээр угаасаа байнга нэг шалгалтаа нэг хичээлэл хийгээд ахаардаг гэсэн. Харин ихэр төрлийн аян замнал бол маш сонирхолтой. Өдөр ирэх тусам шин шалгалтууд ирнэ. Тэр шалгалтыг давахын тулд та өөрийгөө сорина, хичээлээ хийн. За тэгээд үед давхт болгонд дандаа гой шагналууд ирдэг. Тэгээд урам зориг авдаг, байнга сонирхолтой байдаг. Тэгээд та зүгээр л бодоод үз. Та амьдралдаа найз гэдэг хүнийг хайх шаардлагагүй. Тийм хүссэн ажлаа бас хайх шаардлагагүй. Багш гэдэг хүнийг өөртөө багшлах тийм хүнийг хайх шаардлагагүй. Дээрээс нь хосын төгс харилцааг мэдрүүлэх тэр хүнийг хайх шаардлагагүйгээр таны хажууд байж ин гэхээр зүгээр л урдах зорилгодоо анхаарал зорилгоо бүтээгээл тэгээд ангид даваал яваад ах юм бол амар амархан. Тэгээд дээрээс нь маш хөвгчлөлтэй байх болно. Тийм байдаг угаасаа. Олон ихэрдлийн ив нэгдэлд орсон хүмүүсийн амьдралууд ерөнхийдөө бол маш сайхан цэцгэлдэг. Тэгээд үнэхээр тэд бүхэн юу гэж зөөрлж явдаг вэ гэхээр нэг юм харгуу ширэнгэн ойд байжгаад ойн цахад алхаад яг дөнгөж мандж байгаа сайхан нар харж байгаа юм шиг тийм цээж дүрээ амьсгал авч байгаатай адилхан тийм сайхан байдаг гэж зөвөрлөдөг. Тэгэхээр хамтдаа үе тоглоод явж байхдаа дандаа нэгээ дэмждэг, түшдэг, тулдаг, араас нь түлхдэг, мэдээж хүн ядарна те. Ийм зүйлүүдэд нь дандаа нэгээ батарейгаар нөхөж явж идэг болохоор ихэр төрлийн аян замнал өөрөө маш сайхан. Тэгэхээр манай монголчууд бүгдээр ихэр төлөөгөө ядаж олоо. Тэгээд энэ талент дасгал гэдэг зүйлийг эзэмшээд амьдралаа гоё цэцгэлүүлсэ. Олон сайхнууд цэцэрлэг төрөлн бий болоосаа гэж бодож байна. За энэ дээр өнөөдрийн нэг сонирхолтой 5 шинжийг би та бүхэнд хэлье гэж бодсон. Яг уу ямар нэгэн тохиолдолд ихэр төлөө яг олж таниагүй байгаа тохиолдолд ихэр төлийн аян замнал руу орсон байж болно тэр хүн таниагүй хэрнээсээ тэрнийг илтгэх 5 шинж тэмдэг байдаг. Нэг юм одоо ихэр төлийн аян замналыг мэдэхгүй хэрнээсээ энэ зүйл рүү үгүйгээд орсон байж магадгүй зарим хүмүүс энийг илтгэх 5 шинж байгаа. Эхнийх нь obsessive thinking буюу хитрхи байнга бодогдох. Ерөөсө зүгээр нэг бодоод өнгөрөх биш. Тэр хүн таны толгойд 24/7 амьдрна. Ерөөсө хөөе толгойноос нь гараад өгөөч би унтаж амармаар байна гэсэн ч гэ бодолд орж ирээд байдаг. Тэр хүний талаад маш их бодох нэ. Зүгээр ч бодоод өнгөрөх биш маш их бодно гэсэн үг. Хоёр дахь нь нөгөө нэг running chasing гэж хэлсэн шүү дээ.
нэг нь араас нь гүгээд нөгөөдг нь зүхтаах. Энэ running chasing гэж байгаа. Тэр нь яагаад вэ? Та нөгөө өөрөө өөрөөсөө зүхтаагаад өөрөө өөрийнхөө мэдрэмжээс зүхтаагаад байгаатай л адилхан. Тэрийг чинь нөгөө тавьддаг учраас ихэдэл гэж байгаа хүн чинь танаас зүхтаах байдлаар илэрдэг гэсэн. Энэ бол маш түгээмэл илэрдэг. Гэтэл заавал байх албагүй. Тэр хүн тэр үед нь та өөрийнхөө мэдрэмж рүү өнгийгөөд яагаад зүхтаад байгаагаар шалтгаанаа олчих юм бол ихэдэл чинь танаас заавал зүхтаагаад авах шаардлага байхгүй гэсэн үг. Дараадах нөгөө нэг юм gut feeling гэж ярьдаг шүү дээ. Ялангуяа эмэгтэй хүмүүстэй байдаг амар зөн. Эрэгтэй хүнийг ер нь зөнгөөрөө мэдрээл энэ нөхөр ингээд явж инда гэдгийг мэдчихдэг нэг gut feeling гэдэг нэг зөн байдаг. Мэддэг тэр хүнээ өөрийн итгэхгүй цаанаасаа дахиараа мэдж байгаа юм биш. Зүрхээр мэдрээд мэдээд байдаг. Энэ нэг л сонио хүн байна. Энэ нэг л дотны хүн байна. Энэ нэг л учиртай хүн байна гэдгийг өөрөө мэдээд байдаг. Дөрөвтг нь тийм гадуур ингээд явж байгаа үед ерс ингээд хин хэрдвэл гэж бодсон хүн чинь ч юм уу магадгүй таны анх ингээд attraction гэдэг зүйлийг мэдрүүлсэн тэр хүн чинь ингээд байнга ингээд хамт байгаад байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Ийм ч учраас ер нь ингээд ганцаараа байсан ч ганцаарддаггүй. Хэр төлийн аян замд орсон ч ингээд ганцаараа бүх зүйлийг хийгээд яваад байгаа ч гэсэн ухтаа ерөөсө ганцаардлыг мэдэрдэггүй. Яг тэр хүн надтай хамт байгаа юм шиг үргэлж ингээд хамт явж байгаа юм шиг юм тохио зүйлүүд ч гэсэн анзаарагддаг. Тэр хүнийг чи илтгэх хүн магадгүй харагдах ч юм уу эсвэл ингээд та хоёрын за жинийг чинь Жеф Шалея гэдэг багш байдаг. Тэр тайлбарлаж байсан. Тэр хүнийг илтгэх тэр шинж тэмдгүүд эргэн тойронд айгүй харагддаг гэж. Зөвхөн хоёрыг ойлгох тэр одоо магадгүй дууны үг гэж болно За магадгүй хоёр нэг ажлын хамтрагч нар байлаа гэж бодох нэг нэгэндээ зөвхөн хэлжсэн нууцууд ч юм уу. Нэг тийм хоёрыг гэсэн илтгэх шинжүүд харагдах байдлаар ингэж нэм хамтдаа байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Хааж явж байсан зүг гэж мэдээрээ гэдэг л нэг тийм дууны үг гэдэгтэй яг тэр дууны үг орж ирж байна. Тэгдэг байгаа. За тавдах нь бол энэ үнэхээр бүр эргэлзэх нөө. Миний байнгын яриад байдаг эргэлзэх. Байнга эргэлзээ төрдөг. Муу юм уу биш юм уу? Ямар учиртай хүн юм бэ? Одоо би энэ хүнийг одоо яг яах ёстой ч гэдэг юм уу? Тийм эргэлзээ төрдөг. Тэгэхээр энэ эргэлзээ төрдөг нь ямар мэдрэмж өгдөг вэ гэхээр энэ хийх үү болох уу гэдэг ингээд өөрөөсөө зөрүүдлээд идэг зөрүүд зан гэж нь харуулж байгаа гэсэн үг. Эргэлзэж байна гэдэг чинь бодит үнэнгээс л зөрүүдэлж байгаагаас ялгаагүй. Ер нь нэг бардам зөрүүдэлтэй. Ер нь монголчууд нэлийн бардам зөрүүд ах шүү бүгдээрээ. Тэгэхээр зөрүүдлээд байгаа нь яг үннээс л зөрүүд байгаа. Гэтэл нөгөө эргэлзээ их байх тусмаа одоо ингээд хоёр хүн уулзах хэрэгтэй байлаа гэж бодъё тий. Огтлцаад би энэ зөв замаар явж байгаа, тэр хүн зөв замаар явж байгаа. Нэг газар огтлцож уулзах хэрэгтэй байлаа штэ. Гэтэл нөгөө эргэлзээд байгаа тий тэр хүндээ эргэлзээд байгаа юм уу биш юм уу? Хийх үү байх уу? Ядчил хийх үү болох уу? Очих уу байх уу? Тоглолт үзэх үү болох уу ч гэдэг нэг иймэрхүү нэг юм эргэлзээ төрсэн тохиолдолд дандаа зөрдөг. Зөрж байгаагаар энэ эргэлзээ гэдэг нь чи эргэлзээд байна шүү наад эргэлзээгээ яг одоо ингээ баттай болгоорой гэдэг нь тэр хүнтэйгээ зөрхөөр илэрдэг гэж бас манай багш тайлбарлаж байсан. Тэрний юусэн үг ингээ тэгэхээр магадгүй нэг газраас таарах байлаа шүү дээ. Уг нь яг ингээ за өдөр нэг 12 цаг үед ч юм уу ингээ цаанаасаа ингээ та зөв сонголтоо хийчлээ. Тэр их хөдөл тань зөв сонголтоо хийчлээ. Тэмүүтэ эргэлзэж шүү дээ. За очих байх уу? Очиж таачдаг ч юм бол байх уу? Гэт ингээ эргэлзээ төрөөд эргэлзэж за очихоостой гэд очдог зөрчдөг. Тэгэхэд энэ ингээ зүрх байдлаар илэрдэг. Тэгэхээр эргэлзээ зөрүүдлэх зан төрөх тусмат хоёр зөрөөдлөд. Тэгэхээр энэ нөгөө нэг хэрдэл аян замдаг хойшин татдаг нэг зүйл гэсэн те. Гэтэ яг илтгэх нэг шинжийнх нь нэг байх нь ш 5 шинжийнх нь нэг байх нэ. Тэгэхээр эргэлзээгээ ерөнхийдөө бол тайлах хэрэгтэй. Тайлах нь бол маш зөв өө. Ер нь тэгээд түрүүн ч гэсэн бурхан боддгийн сургуулийг ярьж байхад бодийн сэтгэлийг хөгжүүлээд нөхцөлгүйгээр хайрлахад сурах хамгийн чухал аян зам нь бол ялцчих гэхэд төлийн аян зам л. Тэгэхээр өнөөдөр сошиал дээр сэвэгцэн асуудал маш их сэтгэл эмзэглүүлсэн зүйл болсон 10 сарын 27-нд болсон тэр нэмэгдийн талаар байсан тий. Та бүгдээрээ ч гэсэн олж уншсан байх гэж би бодож байна. Үүнтэй холбоотойгоор би өнөөдөр бас эмэгтэйчүүдтэй хандаж нэг үгийг хэлхийг хүссэн. Яа тэгэхээр эмэгтэй хүн байглаасаа маш гүргэр, маш төвчээртэй байдаг. Тэгээд ихэнхдээ бидний бас би талент асуулт хийснээс хойш нэг зүйлийг бас маш их амар ойлгосон. Цаагаараа ч гэсэн энэ зүйлийг ойлгоход бас манай их хөдөлгөөнд амин нөлөөсөн болов уу гэж би боддог. Тэр хүн ч гэсэн энийг
цаагаараас ойлгосон баха. Тэр юу юм гээд тэгэхээр бид нэр хайрыг дандаа золиос гэж бод. Өөрийгөө золиослсноороо тэр хүнийг хайрлаж гин. Би өөрийгөө л золиослчих юм бол тэр хүн намайг хайрлах юм байна гэж. Бид нар горддог. Бид нар дандаа л ер нь гордлоготой л байдаг юм ихтэй хүмүүс ихэнхдээ. Өнгснөөсөө болоод дандаа эр хүний гарын шүүс болдог. Гүрээдэг, твчдэг, тэсдэг. Тэр хүний төлөө бүхнээ нэг ингээд эргээд харахад тэр хүний төлөө бүгдийг золиослчихсан байдаг. Тэгээ зарим тохиолдолд маш их зүйлээ золиослоод ингээ буруу тэр гац зүйлээсээ гарч чадхааргүй хэмжээнд хүртэл орчихсон нөхцөл байдлууд зөндөө байдаг. Тэгэхээр гүргэж байгаа, твчиж байгаа, өөрийгөө золиослж байгаа чи ерөөсөө хайр биш. Энэ бол огтхонч хайр биш. Харин ч эсэргээрээ та өөрийгөө тамлж байгаагаас ялгаагүй. Гэсэн үг. Тэгэхээр яаж тэгвэл гүрэж, твчиж, золиослоход болох юм бэ гэхээр хамгийн ихний зүйл л өөрийгөө хайрлахаас эхэлнэ. Өөрийгөө хайрлна гэдэг маань за нэг салонд очиод хумс руугаа янзлуулаад спа массаж хийхийг огтхон хэлэхгүй. Өөрийгөө хайрлна гэдэг нь өөрийнхөө мэдрэмжийг сонсохыг хэлж байгаа. Өөрийн дотоод хүүхдээ хэлж байгаа үгийг нь хүлээж аваад түүнийг аргадаад ивэлээд инхрийлэхийг хэлж байгаа. Тэний дотроос гарч байгаа зүн бэлэг мэдрэмж бүгдийг хэлж өгдөг. Гэтэл бид нар тэдрийг дандаа нөгөө нийгмийн шахалтаас болоод хааж боож дарж нөгөө нуусаар агаад нэг мэдгээд л бүр маш их зүйлийг нууцсан байдаг. За дараагийн хоёр дахь зүйл нь өөрийгөө хүндлэхээс л эхэлнэ. Бид нэр өөрийгөө хүндэлж ээж бусад хүмүүс таныг хүндэлнэ. Өөрийгөө хүндэлнэ гэдэг нь өөрийгөө хайрлана гэсэн. Өөрийгөө хүндэлж байгаа хүн хизээч өөрийгөө золиослохгүй шүү дээ. Өөрийгөө 100% хүндэлдэг хүн хизээч твчихсгүй юм твчээд гүрэх хэсгүй юм дээр гүрэхгүй тийм. Шууд цэг тавиад зогсооч чадна. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна гэхээр хідэн нас ч хүрсэн бэ үнэхээр жинхэнэ хайраа eternal love буюу true love тийм. Энэ хорвоо ертөнцид таныг байгаагаар чинь төгс хайлт чадах хүн байх нь байна шүү дээ. Байх нь. Зөндөө олон хүмүүс үнийг баталчихсан байна. Тэр хүнийг олтол ганцаараа байна. Ганцаараа байх тийм муухай зүйл огтхонч биш. Мэдрэмжээ мэдэрч сураад ганцаараа байгаа тохиолдолд энэ зүгээр freedom буюу эрхчлөө. Үнэхээр аз жаргалтай утга учиртай амьдрах боломжтой гэсэн. Тэгэхээр танд өөрт тань зориулагдсан байгаа гарчин нөхцөл байдалгүй хайрлах түүнийгээ олтлаа ерөөсө ганцаараа л байх. За тэгэхээр толин тасгалтай уучраа толин тасгалаар өөрийгөө таньж мэдэрээ. За дараагийн нэг зүйл өнөөдрийн тэр social холбоотойгоор нэг зүйл нөхөр бид бүхэн нөгөө хэрэггүй хүмүүстэй хил хязгаар тавьж сурах хэрэгтэй юм лээ. Хил хязгаараа тавьж сураагүйгээс болоод бид тэр зуралдаад л байдаг. Тэгэд өөрийнхөө энергийг шавхаад тэр хүмүүс өөрийгөө золиослоо туслах ёстой ч юм уу тий бас тэр талаараас бодлого хэрэгтэй. Өөрт чинь таалагдахгүй, өөрт чинь таагүй мэдрэмж төрж байгаа зүйлдээ хил хязгаар тавиад зүгээр салж сурах хэрэгтэй. Та хэдэн хүүхэдтэй байсан ч бай, ямар ч амьдралын нөхцөлд байсан ч бай. Өөрийгөө тамлан зовоож байгаа зүйл рүү битгий гүгэд орооч ял гэж гуйгаад байгаа юм. Ягаад тэгэхээр биднэрт хангалттай хүч байдаг. Бидний энэ дотор маш хүч байдаг. Бид нар мэдрэмжээ мэдээд юу хийж чаддаг, ямар ур чадвартай, ямар сайхан дотроосоо гэрэлтсэн хүн бэ гэдгээ таньсан байгаа тохиолдолд бол айх шаардлагагүй. Эмэгтэй хүмүүс бол маш их хүчтэй гэж хэлмээр байна. Тэгэхээр өөрийгөө хамгаал, өөрийнхөө төлөө хөдөл, өөрийнхөө төлөө мэдрэмжээ мэдэр. Тэгээд зөвхөн өөртөө гоё, өөртөө 100% гэсэн мэдрэмжээ дагсан шийдвэрүүдээ гаргаад явхад амьдрал сайхан, амьдрал баян. Тэгээд дээрэс нь таны бэлэг, таны хүлээж байгаа тэр бол таны их эрдэл буюу хувь зайны хань ижил. Тэгэхээр өнөөдрийнхөө ураа хэлээд дуусгая. Та бүхэн минь ихэр далавчаа болоод тэнгэрдүүлнээсээ диважин бүтээгээрээ ингээд дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Тэр баяртай. Баярлаа.